ард иргэдийн амь зорга, хүнд байдал, юмны үн, ажлын байр, бидний ажлын байр нэмэгдүүлээрэ амьдралын минь өөднө авч яваарай гэж сонгосон болохоос биш. Сандал ширээг хамгийн түрүүнд яриарэ гэж сонгоогүй. Энэ утгаараа цаг нь болоогүй байна. Энэ асуудлыг нь одоо би өнөөдөр нэгэнт л одоо хоёрдугаар хэлцүүлгээр яг энэ асуудалтай нь холбогдуулж ярихгүйгээр ядаж ард нийтийн санал асуулт явуулах арга замыг нь одоо та нар минь дэмжиж өгөөч. Энийг л би ярьж байгаа шүү дээ. Улсын хурлын чуулганд ч ярьсан. Өнөөдөр бид бол ард түмнийг төлөөлж байгаа төлөөлөл болохоос биш өөрсдөө үндсэн хуулийн эзэн гэж өөрсдөө бодож болохгүй. Үндсэн хууль бол нийт ард түмний нийгмийн гэрээ гэж байгаа шүү дээ. Хоорондоо гэрээ. Төртөө байгуулдаг гэрээ ч гэдэг буруу шүү. А төр харин энийг хэрэгжүүлнэ. Тэр ард түмний эзэн эрхэнд нь бид халтаад байна. Тэгээ миний хэлэх гээд байгаа санаа бол за үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай журмын тухай хуулийн 5-ын 4-ийн 6 заасан төслийн хилцүүлгийн үе шатанд улсын хурлын гишүүд тойрогтой ажиллаад санаа бодлыг нь судалж дасал тавиад харгалзан үзэх гэж байгаа шүү. Өнөөдөр бид харгалзан үзсэн үү? Миний асуулт. Нийт ард иргэд 99% нь эсрэг байна. За нэг зарим гишүүдийн хамаатнууд л дэмжиж магадгүй. Тэгэхээр чуулган дээр орж ирээд 99% нь энэ ерөөсөө ард түмэн туулаас дэмжиж байна гэдэг юм ярина гэдэг бол энэ улсын хурал ард түмнээс тасарсан байна гэсэн үг. Хоёрдугаар харгалзан үзнэ гэж байгаа шүү. Яаж харгалзаж байгаа вэ? 152-ыг эсэргүүцчихвэн. Тэгэхээр 158 болж таарна гэж хүмүүсийн өмнө онгоонд бид орж болохгүй шүү. 152-ыг эсэргүүцчихвэн. 126 байхад болно гэж үзэж байна гэж мунхарлаж болохгүй шүү. Бүр 76 ч ихтэж байна гэж яриад байгаа шүү. Тэгэхээр би энийг тэр онлын хувьд энэ 76%, 108%, 120% гэж ярих гэгүй. Зүгээр л ард түмний бүрэн эрхэнд нь халтахгүйгээр нийтийн санал асуулт явуулах боломж байна уу? Энэ хоёрдугаар хэлцүүлгийн үед ярина шүү гэж надад хэлсэн. Яг би энэ улсын их хурлын чуулганаар ярьж байхад надад ингэж хэлсэн. За 200-аар хэлцүүлгийн үеэр ярьдээм аа. Хоёрт нь нийгмийн сүлжээдх мэдээллийн таймаас үүсгэж 152-ыг нь татгалцсан гэдэг байгаа. Энэ 126-г дэмжсэн гэсэн үг биш шүү. 124 ч үл одоо та нар тоо тогтоогоод байгаа шүү дээ. Гэсэн үг биш ээ. Үндсэн хуулийн 25-ын 1-д улсын их хурал дараах асуудлыг өөрийн онцгой бүрэн эрхэд хадгалж шийдвэрлэнэ гэчээд 25-ын 1-ийн 1-д нь хууль батлах нэмэлт өөрчлөлт оруулах гэж байна. Энийг бид бариад байгаа л да. Хууль гэдэг дотор үндсэн хууль гэж ерөөс заагаагүй байгаа шүү. Энэ бол үндсэн хуулийг ярьж байгаа шүү биднээс. Үндсэн хууль батлах гэж заагаагүй. Хууль батлах нэмэлт өөрчлөлт оруулах гэж заасан байгаа шүү. Тэгэхээр нийт ард түмний санал асуулгаар энийг шийдмээр байна. Тэднээс мань харин 300 улгамаар байна, 500 улгамаар байна гэвэл би дугаа байна. За ингээд би танараас юу асуугаад байна вэ гэвэл яг энэ дагт журмын тухай хуулийн асуудалтай холбогдуулж юм яриагүй. Үнэн. Би бол хуулиа барьж байгаа шүү. Яг энэ асуудалтай холбогдуулж юм яриагүй. Энэ асуудлыг шийдэх механизмтай арга замтай нь холбогдуулж би асууж байна. Энийг ард түмэн эсэргүүцэхэд 2-3 дугаар хэлцүүлэг гээд 76-аа бид чуулган дотор орж үз хаалга хааж ягаад 4-3-аар шийдчих нь арай л дэндүү улсын хурлын нийт гишүүдийн 4-3-аас доошгүй саналаар батлах нь ард нийтийн хүсэл бодол дээгүүр алхсан жудаггүй үйлдэл болж байна гэж би үзэж байна. Энэ байр сууриа би улсын хурлын дарга төрийн байгуулалтын байнгын хороо, төсвийн байнгын хороо, нийгэм бодлогын байнгын хороо, үйлдвэрлэлийн бодлогын байнгын хороонд энэ саналуудаа би ингээд саналаа гаргана. Өнөөдөр би санал хөргүүлж байна. Тэгэхээр би ард нийтийн санал асуулгаар явах ёстой гэд энэ журмын тухай хуулийн дээр байна л да. Бодтой ил тод байх. 5-1-3-ыг хэлж байгаа шүү. Яг нь үйл ажиллагааны бүх үе шатанд үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах үйл ажиллагааны бүх үе шатанд дараах үндсэн зарчмыг баримтлана гэж байгаа. Тэгэхээр 5-1-1 үндсэн хуулийн дээдлэх сахих түүний доктортой байдлыг хамгаалах, 5-1-2 ард түмний бүрэн эрхт байдал оролцоог хангах. Бүрэн эрхт байдал оролцоог хангах гэж байгаа.
5-1-3 бодтой ил тод байх. Тэгэхээр энэ 5-1-3-ийн замаар иргэдийн санаа бодлыг судалж харгалзах гэдэг утгаар өнөөдөр би зарчмын зөрүүтэй санал гаргаад улсын хурлаар ард нийтийн санал асуулгаар явуулъя гэдэг зарчмын зөрүүтэй санал гаргаж байгаагаа би илэрхийлж байна.